Арим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Оюун Гэрлийг урьж оролцуулж байна. Тэгэхээр цэцэг бүлэгсэн танд баярлалаа. Баярын мэнд төргий. Баярлалаа. Их хурсан баярын мэнд төргий. Тэгэхээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо ер нь одоо юу хийдэг байгууллага юм бэ? Эмэгтэйчүүд хүүхдээ ирэх асуудал яригдахаар л энэ байгууллагаар нь юу хийдэг юм бэ гэдэг асуултыг хүмүүс маш их тавьдаг л да. Тэгэхээр танай байгууллага ер нь одоо төсвөөс татвар төлөгчдийн мөнгөөр юм хийдэг юм шиг хүмүүс ойлгогдог. Би ч гэсэн тэгж ойлгодог. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгөөр одоо цалинчдаг юм байж юу хийхгүй суугаад байна гэдэг шөөмжлөлтийг та хүлээж авч байна уу? Тийм. Хүмүүс жоохон ёстой ташаа ойлгоод ах шүүгээн. Монголд нэг 27 мянган төрийн бас байгууллага байна. Тэрний нэг нь Монголын эмэгтэйчтэй холбоо. Аа, манах татвар төлөгчтэй мөнгөөр ерөөсөө санхүүждэггүй. Цалинждаггүй. Төсөв авдаггүй. Өнөөдөр Монголын эмэгтэйчтэй холбоо төсвөөс нэг төрөгч аваагүй. Гэхдээ одоо улсын төсвөөс нэг тодорхой хэмжээгээр нэг эмэгтэйчүүдийн байгууллага гэдэгэд утгаар нь бас нэг дэмжлэг үзүүлдэг байх гэж хараад байдаг шүү. Үгүй. Тийм. Би ажиллаад 3 жил 6 сар болж байна. Энэ хугацаанд бид нар зөвхөн төрийн байгууллагатай тодорхой төвшөнд хамтарч ажил хамтын ажиллагааны төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж ирсэн үгхээс биш. Төсөв авч одоо үйл ажиллагаандаа зарцуулж санхүүжилт авч цалин мөнгөө тавьдаг тийм байгууллага манайх биш. Тийм. Тэгэхээр яаж одоо тэгэд санхүүжилт хаанаас яаж олж ин хүмүүсээ цалинжуулт юм бэ? Тийм, ер нь бол төрийн бас байгууллага тодорхой хэдэн төрлөөр санхүүжилт олдог. Гишүүнчлийн татвар, хандив, төсөл хөтөлбөр, хамтын ажиллагааны төвшин. Одоо хамтаа ажиллах гэрээ хандив тусламж гэж. Тэр утгаараа бид нэр хуулинд олгогдсон эрх хэмжээнийхээ хүрээнд л санхүүжилтад босгодог тийм болохоор төрийн бус байгууллага гэдэг статусаас эмэгтэйчүүдийн байгууллагыг салгаад төрийн мэт ингээд ойлгоод байгаа юм байдал нийгэмд нэлээ анзаарэгддэг л та. Магадгүй зүгээр бас одоо хуучин нөгөө 90 оноос өмнөх эмэгтэйчүүдийн холбоо өнөөдрийн эмэгтэйчүүдийн холбоог яг тэр хэмжээгээр нь ойлгоод ах шүүгээн. Тэр нь 90 оноос өмнө Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэж өнөөдрийн байгууллага Монголын эмэгтэйчүүдэд хороо нэртэй үйл ажиллагаа явуулж исэн. Одоотой зөвлөж яривал энэ байгууллага бараг яам байсан. Өвөөц. Тий, яам байсан. Яамны төвшөнд үйл ажиллагаа явуулдаг байсан. Харин 90 оноос ардчлал гарснаас хойш энэ 30 жилийн хугацаанд өнөөдрийн Монголд үйл ажиллагаа явуулж байгаа 27 мянган төрийн бас байгууллагатай яг ижил тэр төрийн бас байгууллагын хуулиар бид үйл ажиллагаагаа явуулдаг. За. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь Монголын эмэгтэйчүүдийн холбоо ч бараг л ардын уусгалтад зэрэгцээл байгуулагдсан гэж ойлгоод байдаг шүү дээ. Бараг 100 гаруй жилийн түүхтэй. Тэгэхээр энэ хугацаанда бол Монголын эмэгтэйчүүдийн байгууллагыг одоо төрөөс тодорхой хэмжээгээр дэмжиж санхүүжүүлдэг байсан учраас л ийм ойлголт одоо хүртэл биднэрт байдаг байхгүй. Тэгтэл сүүлийн 30 жил бол төрөөс нэг төрлийн санхүүжилт аваагүй гэхээр ч одоо тэгээ та бүхэн одоо энэ тенденц нь ямар нэгэн байдлаар олон улсын байгууллагаар ч юм уу нэг хандив дэмжлэг гоогаал явт юм байна гэж харлаа. Тэг ер нь бол яг санхүүжилт гэдэг зүйлийг бид нар ойлгох хэрэгтэй. Одоо ажилчдын цалин офисын зардал, одоо бичиг хэргийн зардал, одоо юу гэдгийг тог цахилгааны мөнгөч гэдэг юм уу. Энэ бол төсвөөс аваад хэрэгжилж байгаа бол энэ төрийн одоо зарим чиг үүргийг хэрэгжүүлдэг байж болно. Төрийн одоо жинхэнэ таны өмнө хин нэгний өмнө бид үүрэг хүлээх юм эрх зүйн байдал үүсчихэж байгаа. А өнөөдөр бид нар бол тэр мөнгө тийм санхүүжилт манах авдаггүй. Энийг би бүр маш хариуцлагатай хэлээ. Манай байгууллагын дансыг орж шалгасан ч болно. Энэ жилийн тухайд бид нар жишээ нь 21 онд бид нар өнгөрсөн жил гэр бүл хүүхэд залуучдын газар та нэг 25 орчим сая төгрөгөөр нь хамтарч ажиллаж олон улсын охитын өдөр гендер цорьсан 16 хоногийн аян гэдэг ийм төслүүд дээр бид нар 20 гаруй сая төгрөгийг авсан байдаг. Ер нь бол төсөл буюу хамтын ажиллагаа гэдэг бол тухайн одоо юу гэдгийг тэр үйл ажиллагаанд л зарцуулагддаг. Тэр оюун гэрлийн цалин юм уу эмэгтэйчтэй холбоонд ажиллаж байгаа ажилчдын цалин одоо бензин тос утас унаа урсгал зардал ичиг цаасанд зарцуулагддаг. Бид нар ингээд өнөөдөр би 20 сая төгрөгийн тухай яриа сууж байгаа да. Яг үнэнд ичиж байгаа байхгүй юу? Хэдэн 100 сая төгрөгөөр аваад сууж байгаа төрийн бас байгууллагууд байгаа шьд. Тэр 27 мянган төрийн бас байгуулах дунд чинь хэдэн тэр бумаарч мөнгө аваад сууж байгаа төрийн бас байгууллагууд байгаа. Бага. А гол нь тэрийг ил гаргадаггүй. Тэгэхээр сая өнгөрсөн мартын 8-ны өдрөөр танай эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулад бүр 600 мянган төгрөгийн таксаа тийм хүлээ авалт хийсэн гэдэг юм. Тэгэхээр одоо энэ 600 мянган төгрөгийн таксаар хүлээ авалт хийгээд тэр мөнгөөрөө та нар одоо ингээд цалин амуу бос санхүүжилтэд зохицуулаад байна уу гэсэн юм хардлага байна. Түрүүн би хэлсэн би ажиллаад 3 жил 6 сар орчим болж байна. Энэ хугацаанд бид нар төрийн бас байгууллага гэдэг утгаараа бид нар бүх нийгмийн сэдв рүү бүгднлөө зэрэг ороод ах боломжгүй. Тийм нөөцч манад байхгүй. Тэр утгаараа жил болго манах нэг сэдв барьж аваад тэр сэдвийнхаа хүрээнд үйл ажиллагаагаа явуулдаг. 2019 онд бид нар хүчирхийллийн эсрэг хүмүүрийн оролцоо буюу бага насны хүүхдээ эсрэг үйлдэж байгаа бэлгийн хүчирхийллийн асуудлыг хөндөж явж ирсэн.
А тэр утгаараа эрүүгийн үйлд нэмэлт өөрчлөлт оруулах 5 санал гаргаа явсан. Нөгөө талдаа нөлөөллийн ажлуудыг зохион байгуулж бид нар хийж байгаа. Энэ ажил 3 жил үргэлжлээ явж байгаа. За. Одоо ч эрүүгийн хуулийн асуудал дээр энэ асуудал ороогүй явж байгаа. Сая 1 сарын 9-нд би Нямбатар сайдтай өрийн бээр уулзсан. Энэ одоо асуудлууд саналуудаа хэлсэн, тавьсан. Ажлын эрүүгийн үйл нэмэлт өөрчлөлт орох ажлын хэсгийнхэнтэй бүр уулзж байсан. Одоо эрүүгийн үйл нэмэлт өөрчлөлт орох энэ хаврын чуулганаар хилцэгдэх асуудал явж байгаа шүү дээ. 20 онд үед архиталтаа тэмцээ. Гэхдээ архитаа биш тархитаа тэмцээ гэдэг энэ агуулгыг барьж бид нар бас архиг баярын ширээ гэж урайлга гаргаж тэ архины асуудал руу нэлээд нөлөөлөл ажлууд хийжсэн. Ковид гарсан. За 21 онд хаалга гэдэг акц хийсэн. Тамиж байгаа бол төв талбай дээр бид нар хаалганууд тавиад тэ хаалганы цаана үүлдэгддэг хүчирхийлэл бол гемт хэрэг юм а гэдгийг бид нар нийгэмд ойлгуулахыг одоо зорьсон. Нөгөө талдаа гэр бүлийн тухай хуулийг батлаад өгөөч ээ. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хууль, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулаач гэдэг ийм саналыг бас гаргаа явж байгаа. Ахаад энэ хаврын чуулганы асуудлууд хилцэгдэхээр энэ хуулийн төслүүд явж байгаа. За 22 оны хувьд бол Монголын эмгтээчтэй холбоо эмгтээчүүдийн эрүүл мэнд хөдөлмөр эрх хэлтрүүлж гэсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр утгаараа 3 сарын 9-нд бид нар Хавдаргуй Монгол эмгтээч төслийн нээлт хийсэн. За энэ 600 сая төгрөгийн такста гэдэг арга хэмжээ бол энэ. За энэ тодорхой одоо зорилттой төсөл рүү чиглүүлсэн одоо санхүүжилтийг босгох зорилгоор энэ өндөр такстай хүлээ авалт хийсэж байгаа яах вэ? А ер нь бол 6 сая төгрөгийн үнэтэй ч байж болно шүү дээ. Яагаад гэвэл та таксаа төлөөд ороод юуны төлөө, хиний төлөө, ямар зорилгын төлөө би энд нэгдэж байна вэ гэдэг таны сонголт байдаг. Тэнд ирж байгаа хүний сонголт байдаг. Хизээж хүчээр хин нэгэн хүн хин нэгэнд ханддаг өгдөггүй. Өнөөдөр Уман үзэний хорт авдрын асуудалтаар хаас намханлаан бас нутгтаа Монгол улс тэргүүлж байна. Хүний авдар маш их залууж байна, маш их нэмэгдэж байна. Ингээд Хавдаргуй Монгол эмгтээ төслийн гол зорилго нь нэгдүгээр хөдөөгийн эмгтээчүүд хөгжлийн бэрхшээлтэй эмгтээчүүд аслагдсан бас нутгийн одоо иргэдэд зориулсан эрүүл мэндийн боловсрал олгох. Хоёрдог нь тэнд байгаа одоо сумдын эмчнэрийг ажлын байран дээр нь сургах. Гуравдог нь хөхний болон умаа үзэний хорт тавдрын эртэлрүүлэг онцлогоо хийх. Ийм зорилготой олон улсын том ёлоор бол мобайл клиник гэж ярддаг явуулын эмнэлэг бид нар хийж байгаа. За энэ тэр явуулын эмнэлэгчүүд тодорхой хэмжээний маш их өндөр өртөг зардалтай шүү дээ. Тэгэхээр тэр мөнгийг одоо яаж босгох уу гэдэг чинь зөвхөн нэг удаагийн хүлээ авалтаар бол боломжгүй л дээ. Тийм, боломжгүй. За ингээд яг энэ Хавдаргуй Монгол эмгтээ гэдэг тэр төслийн нээлтэн дээр бид нар нэг 70 сая төгрөг босгосон. Өө зөө. Тэгсэн. А энэ 70 сая төгрөгөөр машин худалдаад авцсан. Өө зөө. Тэр нөгөө онцлогооны машин. Онцлогооныхаа машиныг худалдаад авцсан. Одоо тэр чинь одоо энэ машиныг тоноглох буюу лаборатори эмнэлэг болгож тоноглох ажил явагдаж байна. За энийг бид мөнгөний яаж болох вэ гэхээр манай эмгтээчтэй холбоо кино хийсэн гэд хэлээ хүмүүс бас ярьсан тийм улаан цэцэг гэж уран сайхны кино хийсэн. За төсөөсөд баахан тэрбум төгрөг аваад л кино хийгээд мөнгө олцсон байл гэж би ойлгоод байна. Төсөөс нэг төгрөгч аваагүй. За хамгийн арамсалтай нь ингээд хийсэн болгоны маань тий одоо юу гэдгийг төсөөс олон нийтийн мөнгө гэж ингээд худлаа гүтгээд яваад байгааг би ерөөсөй ойлгох байгаа. Канууга бол бид нар Швейцарын хөгжлийн агентлагт төсөл бичиж өгөөд кинооныхаа тодорхой санхүүжилтийг авсан. Кино бол хоёр байгууллагын хамтын бүтээл. Хоёр талаас нь санхүүгээ 50-50% босгоод одоо орлогоо бас 50-50% хувааж байгаа. Тэгэхээр олон улсын төслөөр одоо энэ киног хийсэн гэж та тайлбарлаж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр улсын төсөөс ямар нэгэн байдлаар дэмжлэг бүр нэг төгрөгч аваагүй. Аваагүй гэж. Бүр нэг төгрөгч аваагүй. За. Тэгэл яагаад одоо ингэ гадуур тийм одоо мэдээлэл ойлголт бол нэлээд тархсан байгаа. Одоо мэдхгүй тэгэл зорилтлогтой л яваад байгаа юм шиг байна. Өөрөөр тэгэд яа тэгж ойлгосон гэхээр жишээлбэл одоо ингээд их хурлын чуулганы өмнө одоо гişүүд ингээд нэг постэр тэр улаан цэцэг гэдэг киноны ингээд постэрыг ингээд тавьтсан. Нэг стандарт нэг сурчлаад байгаа юм шиг тийм байдал ажиглагдаж байгаа юм. Тэгэхээр төсвөөс ер нь гарсан юм болов уу гэсэн юм хардлага. Тэн дээр нэг жоохон буруу ойлголт явцсан юм аа. Уг нь бол сонми удуул гэж эмхтэн түүхэн амьдралаас сэтэлсэн кино шүү дээ. Энэ хүн бол Монголын одоо ард их хурлын депутат буюу өнөөдрөөр одоо ярил улсын хурлын гишүүнээр 10 удаа сонгогдож ажилласан эмэгтэй. Ард их хурлын тэргүүлэгчээр 9 удаа сонгогдож ийсэн. Дэлхийн их тайвны шагналтаа Монголын эмэгтэйчдийн байгууллагын дараагаар 25 жил ажилласан. Төр нийгмийн зэтгэл төрийн сорилт ийм эмэгтэй түүхэн амьдралыг бид бас мөнхөлж үлдээх зорилготой байсан энэ кино. Тэгээ нөгөө ковидын үед нөгөө гишүүд чинь өмнөө нэг юм юутай шилэн хаалттай байсан байлээ л дээ. Тэрийг хинэн ч нэг анзаараагүй бодоочгүй. Тэгээд нөгөө тавьсан одоо пострын яг тэр постэр хоёр талтай байхгүй юу? Ингээ удуулган пострыг ингээ гişүүд харчаад нөгөө тэр хүний хүндэлсэн юм уу? Тэ магадгүй
яасан ингээд босгоод тавьсан чинь нөгөөх нь нөгөө киноны постэр болж харагдаад ингээд нийгэм жоохон буруу ойлголт явчих шиг болсон. Хэрвээ энэ кино хийгээгүйсэн бол өнөөдөр бид нар хавдургуун Монгол эмэгтэйгээ төслөө бас санхүүжүүлж чадах уу? Тэ? Санхүүжүүлж чадах уу? Яагаад тэгэхээр одоо бид нар машин авцсан. Одоо тэр бол нэг хоолсон машин л байгаа. Лаборатори болгож тоноглоход дахиад 250 сая төгрөг хэрэгтэй байгаа. Зөвхөн машин тоноглолт 150 сая, дээр нь эхоны аппарат авах 108 сая төгрөг буюу нийтдээ одоо надад 258 сая төгрөг яг хэрэгтэй байгаа. Гэхдээ ядаглал та нар тэр хавдаргүй Монгол эмэгтэй гэдэг төслийг хэрэгжүүлэх гээд одоо ингээд нэг хандив гуугаал энэ дэс нэгэд одоо юу гэдгийг тэр эхоны аппарат авах гал ингээд зовоод 100 сая төгрөг яаж олох вэ гэд толгоо гагшлахад явж ихэн орон дуулн ирүүлэнтийн сайтта уулзаад дэмжлэг авчих боломж байна л гэж. Тэр уулзж байгаа шүү дээ. Тэгээ сайд юу гэж юм? Одоо дахиад уулзна да. Ер нь бол Умаа үзэний 25 дрын эртэлрүүлэг хийхээс гадна бид нар цааш та энэ вакциныг оруулж ирэх асуулыг ярих хэрэгтэй юм гай. Аа. Тий. Яагаад гэвэл дэлхийн 140 гаруй улс оронд өөрчлөлт хийх вакцины байдаг. Байдаг. Энэ өсөр үед нь хийдэг. Манад 2012 оны үед нэг орж ирээд тэгээд нийгэм нь ерөөсөө дэмжлэг аваагүй. А тэр үед чинь би санаж байна. Ер нь одоо Монголын эмэгтэйчүүдийг өргөө болгох гэдэг нөө нэг хаанаас ямар гэж нэг ойлгомжгүй тариа хийх гэдэг ингээд нэг хардлах сэрдлэг яваад гэсэн шүү дээ. Өнөөдөр ч бид нар дэлхийн шинжлэх ухаанаараа батлаад дэлхийн 140 гаруй улс орон те вакциныг нэвтрүүлээд хавдраас ангид байгаад бууруулад чадчихад бид нар одоо тэрний эсэргүүцэд юугаа хийхтэй яг үнэндээ те. Өнөөдөр чинь Умаа үзэний 25 дрын хавдар гэд ярахаар бид нар эмэгтэйчүүдийн өвчин гэж хардаг. Үүсгэгч тээгчсэн эрчүүдэд байдаг. Үүсгэ. Тэ үнд байдаг. Тийм. Ингээд одоо чинь та мэдгүй шүү дээ, тэ. Гэх жишээний үнэхээр энэ ингээд эрүүл мэндийн боловсрал гэж энийг ярьж байгаа. Тэ. Яг амар харамсалтай хэрэг гарсан шүү дээ. Эхнэр нь Умаа үзэний хавдар туссан чинь хаан заваарч яваад ийм өвч ав гэж зотоод алцсан хэрэг гарсан шүү дээ Монголд. Үүсгэ. Тийм. Гэтэл өөрөө тээгчсэн тэгээ явж исэн. Гэтэл бид нар энэ асуудлыг бид нар нийгэмдээ ойлгуулж чаддгүй. Бид нар октод хөвгүүдээ энэ өвчин тусгаас нь өрсөн сэргийлэх вакцина оруулж ирж чадахгүй суугаад байгаа байхгүй юу? Инээдтэй нь тий. Өнөөдөр хөхний хавдар байна. Маш их залууч, маш их нэмэгдэж байна. Тэгвэл энэ хөхний хавдраар хөхөө ахуулж байгаа эмэгтэйчүүдэд бид нар энэ имплант хийлгэх асуудлыг ярьж байгаа. Үзээ. Тий. Нэг хаалгаагаар энийг шийдэд өгдөг. Энийг нь эрүүл мэндийн даатгалын сангаас шийддэг болмоор байгаа. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд одоо яг энэ мэс заслын одоо асуудлыг оруулж ирэх боломжтой гэж хараад тийм боломжтой гэж харж байгаа. Энэ асуудлыг бид нэр 50. Өмнө нь бас яалаа да нэг туулаа чөлөө нэг хүчирхэлтэй тэмцэх асуудал дээр бас нэг туулаа гişүүдийн ширэн дээр тавьсан байсан. Тэгээд тэрийг хараад би бас бодож ирсэн байхгүй. Гişүүдэд нэлээд нэг тийм лобби хийгээд бас ажиллах гээд байна да гэж хардаа. Тэгээд гişүүд та нарын ажил одоо үйл ажиллагааг дэмжиж чадчих юм уу тэгээд одоо. Тийм хамгийн анх удаа улсын хурлын гişүүдийн ширэн дээр магадгүй түүхэндээ ч байж магадгүй. Хүүхд хамгааллын асуудлаар бид акц хийжсэн. 76 гишүүдийн одоо тэгтээ энэ парламент биш өмнөх парламенттэй тийм ээ 19 оны намар 10 сарын 11-нд 7 сарын октийн өдрөөр бид нар бэлгийн хүч хэрэгэлд хүрсэн хүүхдүүдийг төлөөлж бүжингийн чимээг хашхраан гэдэг акцыг бид нар их хурлын гишүүдийн ширээн дээр тавьжсэн. Та санаж байгаа бол тухай би бүр аягүй сайн санаж байгаа. Танаа телевизэн мэдээгээр гарч ирсэн. Тэр үш тав гишүүн бариад тий та нар над туулаага бариад чихмэл бариад энэ дангалцаад явахын оронд дагаж орж ирсэн цаасыг хараач ямар амар харамсалтай юм явж гэнэ вэ гэж телевизэн мэдээгээр гарч ирсэн би өөрөө үзчихсэн. Гэтэл тэрийг хамгийн харамсалтай зарим нь ойлгоогүй тий октийн өдөр баярын мэнд хүргийгээ явж ирсэн. Гэтэл бэлгийн хүчрээлд өртөж байгаа хүүхдийн асуудлыг өнөөдөр хүртэл бид нар 19 онд ярьсан 20 онд 21 онд 22 онд яриад л сууж байгаа. Бид нар юу ч хийж чадаагүй шүү дээ. 17 оны статистикээр 110 гаруй хүүхэд бэлгийн хүчирхийлээ хохирч байсан бол 20 онд энэ 330 гаруй болж өссөн байхгүй юу? Өнөөдөр ахад өссөн. Бэлгийн хүчирхийлэл гэдэг вэ штэ. Насан туршийн хохирч байдаг. Насан туршийн даван туулагч байдаг. Сэтгэл зүй, бие махбод, эдийн засаг бүх зүйлээр хохирдог. Бид юу ч хийж чадахгүй байгаа штэ. Уул нь юу ч хийж чадахгүй гэж ядчил энэ ч гэдэг хууль эрхцэн одоо энэ ялийнхаа бодлогыг чангалахгүй болов энэ ч гэдэг хитрхи нэг хитгэн дүргээр торгоод өнгөрдөг нэг юм байл ажиглагдаад байна. Дээрээс нь одоо 14 насны босго заагаад өгцөө энэ нь бас нэг одоо тэр одоо хүчирхийлэгч этгээдүүдэд бас нэг боломж олгоод байгаа юм шиг гэдэг. Ер нь бол ийм Монголын эмэгтэйчүүдийн албанаас эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах 5 санал гаргасан. Энэ санал дээр ч бид нар өнөөдөр байгаа. За нэгдүгээр санал нь бэлгийн хүчирхийлэлд өртөж байгаа хүүхдүүдийн асуудлыг насны ангиллаар хуваадаг. 0-аас 13, 14-аас 18 гэж. Манахаас гаргасан ямар санал вэ гэхээр хүүхэд бол хүүхэд юм тий? Хүүхдтэй хамааралтай хүүхдийн эсрэг үлдэж байгаа энэ хүчирхийллийн асуудал дээр ялын нэг санкцаар явъя гэдэг ийм нэгдүгээр санал байсан.
Хоёр дахь нь гэвэл ялын доод босхыг дээшлүүлээ гэж. Үндсэндээ өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа эрүүгийн хуулиар 0-13 настай хүүхдийг эсэргүүцсэн бэлгийн хүчирхийллийг хийсэн этгээдэд 12-20 жилийн ял оноодог. Гэхдээ уг нь гайгүй хатуул юм биш. Тэгээд яагаад тэр нь одоо яг амьдрал дээр хэрэгжихгүй байна? Хамгийн харамсалтай нь тэр хүүхдийг гудамд хүчиндээ даа юм биш шүү дээ. Гэрт нь хүчиндээ даа байхгүй юу? Харин тийм. Хамгийн ойрхон хүмүүс нь аа. Тэр тусмаа л одоо тэгээд тэр хүмүүстэй хатуу хариуцлага тооцмоор юм тийм үү? Тийм. Ер нь харин одоо бид нар өнөөдөр мөрдөгч байгаа хуулиар 12-20 жил тийм ялтаа. Тэгвэл 20 жилээр ял авсан түүх байдаггүй. Харин тэрийг л гайхаад байгаа хөө. Тийм учраас шүүгчт нь одоо ийм ялыг одоо ингэ завших боломж нь өөртөө олгоод байна уу? Яг бид бол юу гэж хэлж байна? Манах ямар саналтай байсан бэ гэхээр ялын доод санкц буюу 12 жилиг үсгэе гэж байгаа байхгүй юу? 12 жилиг. Үндсэндээ гэр бүлийн гишүүд байгаа учраас ял завшаад байна. Тийм учраас ялын доод санкцыг дээшлүүлээ гэж. Энэ манай хоёр дахь санал. За гуравтхан бэлгийн хүчирхэлд өртсөн хохирогчдод юу сэтгэл санааны охирлыг нөхөн төлдөг байя гэдэг. Энэ гуравтхан саналгаа. За дөрөвтх нь нөгөө алдартай ажлын байрны бэлгийн дарамтын асуудал. Өнөөдөр хөдөлмөрийн хувьд орсон гэж ярьдаг. Бид эрүүгийн хувьд оруулах хэрэгтэй гэдэг санаа гаргаад явж байгаа. 12-ийн 4 буюу энийг эрүүгийн хувьд буцааж оруулъя гэдэг. Ийм саналууд гаргаад явж байгаа. Ер нь бол төрийн бус байгууллага юу хийж чаддtiin. Бид шүглээ үлээсэн үлээсэн. Бид саналаа гаргасан уу гаргасан. Бид нар шаардлагаа хөрвүүлж ийн хөрвүүлж ийн. Бид нар уулзалтаа хийж ийн хийж ийн. Нөлөөлөл ажиллаа хийж байгаа юм. Тэгтэл ингээд хурал цуглаан ингээд семинар сургалт гэл маш их юм хийгээл байдаг. Яг бодит байдал дээр хууль нь ингээд өлегтэй өөрчлөгдөж өгөхгүй бол яаж тэр чинь одоо ялан бодлого чинь амьдрал дээр хэрэгжих юм бэ? Тэгэхээр их хурлын гишүүд дэмжихгүй байгаа мó юунда байна? Хүсэл бага байна гэж би бодож байгаа. Юу гэсэн үг вэ? Энэ тоо баримт хараад бас нэг дотроо эмзэгэлж байгаа шүү. Бүгд одоо тэр чинь энд чинь их олон эрчүүд байдаг шүү. Их хурлын гишүүдийн 80% нэрхтээ бараг 85% ч юм уу. Гэтэл тэд нар чинь бүгдээрээ л одоо аав хүн бүгдээрээ л ах дүү хүмүүс шүү. Та санаж байгаа бол бид нар 19 онд хийсэн акцаа ахад сая 21 оны намар бүжингийн чимээгүй суулт гэдэг нэртэй талбай дээр хийсэн шүү. Тэн дээр 330 бүжин суулсан. Хүмүүс тэрний утчрыг зарим нь ойлгоогүй. Тэр 330 бүжин 330 хүчндүүлсэн хүүхдийг нэг бүрийг төлөөлж исэн байхгүй. Тэд нар чив чимээгүй ойлоод бид нэг авраач гэж орилж шаарлсан тийм суулт байсан. Тэрний дараа бид нар хүчрээлтэй тэмцэх лобби бүлгийн гишүүдтэй уулзсан. Бүгд л хэвлэлээр гарч исэн. Тэ? Өнөөдөр хүртэл ярагдаад л явдаг. Гэхдээ би нэг зүйлийг маш хатуу хэлчихье гэж бодож байгаа. Бид нар хүчрээлтэй шүү дээ. Шорон барьж тэмцэхгүй байхгүй юу? Тэ. Тэмцэхгүй. А мэдээж хүчрээлтэл үйлдсэн этгээдийг зохисныхны ялыг хамгийн чангаар өхөн зүйсний хэрэг мөн. Мөн. Гэхдээ хүчрээлтэй тэмцэх хамгийн төгс арга бол хайр л байдаг. Тэ? Бид сайн хүн хүмүүжүүлж тэмцэнэ. Тэр сайн хүмүүг хүмүүжүүлэх орчныг бэлдэж бид нар тэмцэнэ. Тэр хүүхдийг хүмүүжүүлэх эцэг эхт нь нөлөөлж бид нар тэмцэнэ. Бусдаар бид нар хин нэг шоронд хийгээд юутаач тэмцэж чадахгүй. Юутаач тэмцэж чадахгүй. Хэдэн мянган шорон бариад ч бид нар юутаач тэмцэхгүй. Бид нар хүний тухайл асуудал ярих хэрэгтэй. Тэгээд эргээ ярахаар бид нар боловсролын тогтолцооны асуудал яригдана. Системийн асуудал яригдана. Өнөөдөр байгаа бидний ясвартхууны асуудал яригдана. Эцэг их байх эрхийн асуудал яригдана. Үүргийн асуудал яригдана. Тэ? Маш олон асуудал яригдана. Ялангуяа ер нь бол манай улсын бодлого таслан сэргийлэх бодлого явж байгаа шүү. Тэгэхээр одоо ялангуяа энэ бэлгийн хүчирхийлэлд өртсөн бага насны хүүхдүүдийг хамгаалах одоо усын төв гэж баг байхгүй. Хэдхэн төрлийн бас байгуулгалт тэр их хэдэн хүүхдүүдийг хариуцаалах хамгаалах байдалтай байна л да. Одоо миний мэдж байгаагийн үчин төвгөл байна. Тэр төвд бол нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамнаас тодорхой ингээд одоо албан ёсны байр ингээд бэлтгэж өгөө, дэмжлэг үзүүлэх гэсэн. Тэгэд яг бол бодтой олигтой дэмжлэг үзүүлж чадахгүй байгаа харагдаад байна. Тэгэхээр энэ төр засаг нь яг энэ хүүхд хамгааллын асуудал дээр нь хойр байна л гэж харагдаад байна. Ер нь бол хүүхэд хамгаалалтынхаа бодлогыг эргэж харах хэрэгтэй гэж би ол боддог. Яагаад вэ гэхээр хүүхэд хамгаална гэдэг нь хамгаалах байранд хүүхдүүдийг авч хэд тонуулчаад буцаагаад хүчрхийллийнх нь орчинд буцаад тавихыг хилдэггүй. Харин тийм шүү. Тий. Харин тэр орчныг яаж эрүүл байлгах уу гэдэг бодлого байж ийж бид нар хүүхэд хамгааллын бодлого ярина. Тэр орчин эрүүл байх бодлого нь гэр бүлийн хуулиас эхэлнэ. Гэр бүлээс эхэлнэ. Өнөөдөр бид нар 99 онд батлсан гэр бүлийнхаа тухай хуультай бүтэн 20 гаруй жил дамжаа явж шүү. Тийм шүү дээ. 22 жил, 23 дахь жил дээр явж байгаа. Та бол өөрөө баргийн хугацаанд парламентын сэтгүүлч хийсэн хүн. Тийм. Энэ бүх хугацаанд энэ хууль өргөн баригддаг. Тэгтээ батлагддгөө. Тийм шүү дээ. Гэр бүлийн тухай хуулийн шинчилэл гээд орж ирээд янз бүрийн одоо асуудал яригдж байгаа дэл эргэл тэрэн замхарчдаг. Яг үүндээ бол би харддаг шүү дээ. Энэ эрэгтэй гишүүд ер нь энэ гэр бүлийн хариуцлага дээр ер нь жоохон дурамжхан байдгийн болов уу гэж бодоод идэх шүү дээ.
Ер нь бол одоо түрүүний нөгөө хүүхд хамгаалын асуудал гэж юм. Нийгмийн чанартай хуйлууд ерөөсөө явдаггүй шүү дээ. Ер нь явдаг. А гэтэл яг уул уурхаан гэдэг юм уу, авилгалын гэхээр бараг шүнний яригдээд өглөө батлагдчихдаг тийм ээ. Тийм хуйлууд гэл ингээл лоббид бол батлагдчихдаг. Ер нь бол өнөөдөр одоо бид нар за зүүрлүүл энэ нийгэм нэг юм байшин. Байшин гэж зүүрлэе л да. Гэр бүлийн хууль бол байшингийн хундам. Тэглэгээ хав. Тийм хундам баггүй. Өнөөдөр манай хундам маш олон газраар цуурсан. Тэгэхээр бид нар энэ байшинг нурааж болохгүй. Энэ цууралтыг зогсоож нэмж яаж цуралахгүй байх уу гэдэг арга хэмжээ л авна. Яг үнэн. Ингэжээж бид нар энэ байшинг нураахгүй байх асуудал яригдаж байна. Та сая хэлэлдэ гэр бүлийн тухай хууль бол одоо бусад хуулиудын бас суур байх ёстой гэж байна шүү дээ. Тэгтэл одоо гэр бүлийн хууль нь өөрөө одоо таны хэлдгээр юм цуурсан, юм найдваргүй хизээш нурахад бэлэн ийм байдалтай байхад бусад хуулиудаа мянга засаад ямар ч боломжгүй л гэдэг нь харагдаад байна. Тэгэд одоо энэ хаврын чуулганаар бол гэр бүлийн тухай хуулийг шинжлэх асуудлыг өөр нь эмгтэй гишүүдийг та бүхэн лоббидод оруулж ирсэн гэж би сонссон. Тэр тусмаа одоо ялангуяа гэрлэж байгаа залуус ер нь бусад олон улсын жишгээр тодорхой гэрээ байгуулах энэ асуудлыг бас анх удаа оруулж ирж байгаа гэж харсан. Тэгэхээр энэ хэр зэрэг дэмжигдэх магадaltaй вэ? Ер нь бол 99 оны гэдэг юм уу үеийн нийгэм эдийн засаг хүний сэтгэл зүй харилцан хандлага өнөөдөр өөр болсон. Бид нийгмэд дагаад хөгжих ёстой. Тэр утгаараа бид нар яагаад гэрлэлтийн гэрээний асуудлыг өнөөдөр хүчтэй ярих гээ юм. Анх 19 онд намайг ярьж их шоолж ирсэн. Гэрлэлтийн гэрээ хийн гинэ энэ хүүхэн гэж. Тэ? Энэ өөрөө соёл. Энэ өөрөө маш том хариуцлагын асуудал яригддаг. Тэ? Энэ өөрөө хуулийн дээр заагаагүй зохицуултыг гэрээгээр зохицуулж болдог. Гэр бүл болгон өөр өөрийн онцлогтой байгаа. Тэ. Тэр утгаараа магадгүй одоо гэр бүл болж байгаа хосууд гэрлэлтэд батлуулах та хоорондоо нүд нүд рүүгээ харж гаад нүүр нүүр рүүгээ харж гаад өмч хөрөнгийнхээ асуудал, үүрэг хариуцлагынхаа асуудал, тэ олон юм гэрээгээр зохицуулж болно. Энэ бол зүгээр соёл. Энэ өнөөдрийн нийгэм заавал байх ёстой зүйл. Тэгэхээр энэ соёл гэдгээс гадна бас одоо ингээд эмгтээчүүдийн ирэх, хүүхдийн ирэх асуудлыг бас энэ давхар хөндөж ийнү гэж хараад байна л дээ. Өөрөөр хэлбэл ер нь их их одоо тухайн гэр бүлийн өмч хөрөнгө бол зөвхөн одоо өрхийн тэргүүний нэр дээр байдаг учраас гэр бүл салбалтын улмаас тэр хүүхэд эмгтээчүүд маш их хохирч одоо гудамжинд одоо юучгүй хоосон хөөгдөд гардаг ийм тохиолдол байдаг. Тэгэхээр энэ гэрээгээр магадгүй энэ эрхийг нь одоо хамгаалах чиглэлд нь тодорхой тусгах боломжтой байгаа гэж харагдаад байна. Тийм, ер нь бол яг гэр бүлийн тухай хууль дээр сая 5 сарын 15-нд гэр бүл хамтын үүрэг нэртэй хилцүүлгийн манай эмгтэж талбай санаачил зохион байгуулсан. Хоёр санал гаргаж байгаа. Гэр бүлийн тухай хууль дээр нэгдүгürt гэрлэлтийн гэрээг одоо орцсон явж байгаа. Хийж болно гэдэг хуулиар явж байгаа. Заавал хийх тухай. Заавал хийнэ гэдэг болгомоор байгаа. Хийж болно. Гэрлэлтийн гэрээ сайн дурын болж хувирах гэдэг сайн дурын бол уул нь чи сайн дурын гэхээр хин ч юурын тэгээд гэрээ хий гэсэн бодолтой байхгүй л болно гэсэн үг шүү дээ тийм үү? Тий. Хийж болно гэдэг юм одоо томьёолол явж байгаа. Тэгэхээр энийг заавал хийнэ гэдэг байх. Хоёр дахь нь гэвэл салсны дараах асуудал буюу хамтын үүргийн гэрээ гэдэг юмыг бид нар оруулж хэрэгжэж байгаа. Хамтын үүргийн гэрээ. Ер нь бол салтын дараах асуудал яригдхаар бид нар зөвхөн хүүхдээ тэтгэмж таарч маш их ярддаг тий. Тийш. Тэтгэмж өгсөн өгөөгүй бараг тэтгэмжээр нь тижээж ийн амдруулж ийн гэж. Гэтэл энэ чинь цаана маш том асуудал байдаг. Хүүхдийн сургууль соёлын асуудал, эрүүл мэндийн асуудал тий. Эд хөрөнгөөс тусдаа хүүхдийн өмнө хүлээх үүргийн асуудал гэж байдаг. Аавтайгаа ээжтэйгээ өссөн тэр мэдрэмжийг өгч өсгөх тэ өвдсөн үед нь хамтдаа халамжилдаг байх, зовсон үед нь хамтдаа тэ тэн дээр нь байдаг байх. Хэрвээ салсан тохиолдолд хамтын үүргийн гэрээ хамтын үүрэг бас давхар байх ёстой гэдэг асуудал байна. Гэрээ хийдэг болёо гэж бид санал гаргаж байгаа. Ааха. Тий. Тэгэхээр олон улсад ер нь яаж зохицуулдаг юм бэ? Ер нь ал зохицуултууд байдаг. Ер нь ал гадны улс оронд бүр хамтын үүргийн хууль хийж байдаг. Өө тий. Үндсэндээ одоо юу гэдэг нь бид нар нөгөө айгүй киногаар дамжуулаач гэдэг юм уу ярьдаг штэ. Аав нь 3 өдөр хардаг, ээж нь 4 өдөр хардаг гинэч гэдэг юм уу, аав ээж нь тэгдэг гинэ гэдэг. Жишээ нь Австрали улсад туул байдаг. Бид нарт бол хамтын үүргийн хууль байхгүй гэр бүлийн тухай хуулийг шинжилж чадахгүй сууж штэ. Тэгэхээр номер 1-дүгээр гэр бүлийн тухай хуулийг энэ аврын чуулганаар батлаад өгөөч. Гуйлт байна тэ, хүсэлт байна. А 2-дх нь мэдээж саяны 2 гэрлэлтийн гэрээ заавал хийдэг бах, хамтын үүргийн гэрээг заавал хийдэг бахаар хуулийн томьёолд оруулж өгөөч гэдэг ийм саналыг л гаргаж байгаа. Тэгэхээр энэ гэрээг хийхээс аргагүй байдалд орсон юм тоо баримтууд та бүхэнд байгаа байх гэж найдаж байна л да. Зөвхөн миний сонсноор жилдээ нэг 15,000 орчим гэр бүл салж байна. Энэ хэмжээгээр одоо 20 орчим мянган хүүхэд одоо хагас өнчин болж үлдэж байна гэдэг ийм тоо баримт гарч байна. Тэгэхээр энэ гэрээ байгуулагдвал
энэ нөхцөл байдал, энэ салбарт энэ хүчирхийлэл ер нь хэр хэмжээгээр буурах боломжтой гэж харж байна? Ер нь бол жилдээ нэг 20 орчим мянган гэр бүл залуу хосууд гэрэлтэй бүртгүүлдэгэ, тэ нэг 4-5 мянган гэр бүл одоо салж яана гэдэг тоо баримт байдаг. Гэхдээ энэ бол яг нөгөө нэг шүүхтэр байж байгаа тоо баримт шүү дээ. Шүүхээр гэрэлтэй цуслуусан тоо баримт. Албан ёсоор цуслуусан аль бай ёсоо. А тэгтэл одоо ингээд хамтран амьдарч байгаад албан ёсоор ашин бусаар салсан ер нь 10 хэдэн мянгал гэж яригдаад байдаг. Оо тэр 20 мянгаас ч илүү байгаа. Тий. 20 мянгаас ч илүү байгаа. Хөдөө би маш их уулзалтаар явдаг. Бараг 4 эмэгтэй уулзахад 3 салсан тухай ярьдаг. Үгүй ээ. Одоо нөхөр нь яваад алга болсон, гэрэлтэй шүүхээр цуслуулаагүй, хаан амьдарч байгаа нь мэддэхгүй гэдэг ч юм уу, тэ? Үндсэндээ яг нөгөө албан ёсоор бол баталгаа гэрэлтийн баталгаа байгаад байдаг. Гэтэл албан бусаар альвшээ өөр амьдрал үүсгээд, өөр гэр бүлтэй олоод, өөр өөр хүүхдтэй олоод явцсан ийм гэр бүлүүд маш олон байгаа. Гэр бүл салгалтын бас нэг шалтгаан бол одоо гэр бүлээс гадуурх харилцаа гэж ойлгоод байдаг. Тэгэхээр бусад орнуудад ер нь энэ одоо гэр бүлээс гадуурх харилцааг ер нь одоо ямар одоо шийтгэл байдаг, ямар хариуцлага тооцдаг. Манад бол ер нь одоо байж болох асуудал гэдэг байдлаар ингээд баг хууль яриа хүлэн зөвшөөрч удаа гарчин энэс чи үүдэд гэр бүл салгалт хүүхэд өнчрөх асуудал ер нь л маш их одоо гараад ингэж харагдаж байна. Тэгээ манад бол яг хүний эрх гэж аягүй хэрдэг те. Харин тийм. Гэхдээ хоёр хүний эрхийн цаана 20-р хүний эрхийн асуудал ч яригдаж шүү дээ. Бид нар хүний эрх гэдэг үндсэн агуулга ерөөсө ойлгодоггүй. Хүний эрх гэж ширээ шаагаал хүний эрхийг зөрчиждэг. Хүний эрх гэж пост хийгээл хүний эрхийг зөрчдөг, тэ? Хүний эрх гэж бусдыг доромжлоод хүний эрх зөрчдөг. Хүнийг хамгаалж ийн, хүүхдийг хамгаалж ийн гэж маргааш одоо хүүхдийн баяр болох гэж байгаа, тэ? Хүүхдүүдэд бэлэг өгөөл энэ зайлуул ядуу юм. Энэ асрамжийн газрын эцэг эхгүй гэж зургийн тавил иччихв. Хоолш хор өгчөөл тэрийгэ буян үлдчихэж байгаа мэт нийгмийн сүлжээнд бид нар бүгдээрээ тавиал нэг бахархалгаалгаал зогсдөг штт. Тэгэхээр тэрийгэ би хүний эрх хангаж ийн хамгаалж ийн хүүхдийн эрхийг дэмжиж ийн гэж ичихгүй ярьдаг. Хүүхдийн гişүүд сайд нар чи ялангуяа тэгж өөртөөгөө рекламдах дуртай байдаг л та. Энэ ичмэр зүйл шттэ. Энд хүний эрхийг хамгаалж хангадаг түгэн дэлгэрүүлэх ёстой хүмүүс нь тэгж болохгүй штт. Би зөндөө олон унд хандив өгчээсэн. Манай эмгтэжтэй албаач гэсэн тосломж үзүүлж ирсэн. Гэхдээ ядаж бид нар хүний эрх ярьдаг бол тэр хүнийг дормжлохоо болоод тий үнчи ядуу одоо өргөтлөгөөснөр нь дуудаад гутаахаа болох хэрэгтэй байхгүй юу? Өгмөр авил чимээгүйгээ сурдаг байх, соёлд суралцах хэрэгтэй. Тэгэхээр энэ гэр бүлийн тухай хуулинд одоо ингээд тодорхой хариуцлагын заалтууд шинээр орж иж байгаа байх гэж харж байна. Ер нь бол хүүхдийн тэтгэмжтэй холбоотой асуудал нэгдүгээр төлөлттэй холбоотой асуудал байдаг. Хэмжээтэй холбоотой асуудал яригддаг. Насаараа тэр 3 4 хүүхдийг өсгөөд нэг 140 сая төгрөгийг аваад өнөөдөр инфляци ямар байгаа вэ? Тэр 140 сая төгрөгөөр тэр хүүхдийн өнөөдрийн идэх хоолны мөнгө хүрэлцэх үү? Дээр нь яг өнөөдөр тэр хүүхд тэтгэмж авч чадахгүй байгаа хүүхдүүд зөндөө байгаа шин. Тий. Чадахгүй байгаа хүүхдүүд зөндөө байгаа. Харицсангуу дээрдэж байна. Дээрдэж байна. Ягаад гэвэл хөлийн хориг тавьж эхэллээ. Гадагш байгаа явах гэсэн чинь одоо хөлийн хориг тавьсан учраас тэрийгэ цуцлуулахын тулд одоо ингээд хүүхдийн төлбөрийг бөөнд нь 11 жилийн дараа л сая хийлээ гэдэг нэг юм пост явьчихсан тийм. Би бас харсан. 2019 онд та санаж байгаа бол бид нар шүүхин шийдвэр гүйцэтгэлийн ерхий газартаа манай эмгтэжтэй холбоо хамтраад нэг 230-аад одоо хүүхдийн тэтгэмж төлдгөө байгаа эцэгчүүдийн нэрсийг зарлаж ирсэн шүү дээ. Ядаж 140 сая төгрөгийн хэмжээг л нэмэхгүй бол одоо энэ үнийн өсөлт ч одоо замбараагаар алдаад энэ чинь одоо мөнгө. Одоо хөдөлмөрийн үсний доод хэмжээ 550 сая болно гэж байгаа шүү дээ. Гэж байгаа. Тэрнтэй дагаад амжиргааны доод түвшингийн асуудлууд хүүхдийн тэтгэмж чинь юм шүү дээ. Амжиргааны доод баталгаажих доод түвшингийн хамгийн доод одоо төлбөрөөр бүс нутгийн юугаар зохицуулалтаар бас ялгаатай. Улаанбаатар хотод бол одоо 440 сая төгрөг авч ийн удаа нэг хүүхэд. Гэхдээ эргээд нөгөөх нь нөгөө хүүхд тэтгэмж төлөгчийн орлоготой холбоотой бас яригддаг. Хэрвээ тэр хүн сая төгрөгийн цалинтай л 500 мянгаас нь тооцч тэтгэмжийг олгоддаг. Орлогогүй гэж байгаа ч хүмүүс байна. Хаасан үнэ хоёр жихийг авах юм уу гэдэг. Тэ мэ? Би мөнгөгүй юм чинь, би ажилгүй юм чинь би юугаар төлөх юм гэж. Албан хөдөлмөр хийлгэх байдлаар энэ чинь төлүүлэх ёстой л гэж харна. Тэгэхээр тэр албан одоо бид нар зөвхөн мөнгөний тоо ярмааг байгаа байхгүй юу? Төлөлтийн хариуцлагын тухайн асуудал. Тэр төлөхгүй байгаа нөхдүүдийг яаж орлогжуулж төлүүлдэг болох тухайн асуудал. Дээр нь өнөөдөр хүүхдийн тэтгэмж яг өнөөдөртөө хэрэгтэй байхгүй юу? 10 жилийн дараа биш. Тийм шүү дээ. Тэгвэл энэ тэтгэмжийн сантаа холбоотой асуудал дахиад яригдана. Бид өнөөдөр хүүхд хамгааллын асуудал яригдахаар бүгд төрийн асуудал гэж ярьдаг. Төрийн асуудал гэж ярьдаг. Төр хүүхдийн өмнө үр хүлээх үүрэгтэй юу? Үүрэгтэй. Гэхдээ эцэг яг ижлэх үүрэгтэй. Тэ? Өнөөдөр хүүхдүүдээ ингээд манай хилцүүлэг дээр ярьж ирсэн. Өнөр бүл асрамжийн төвийн дарга.
3 4 хүүхэд гаргаад асрамжийн газар авчир хайцсан. Та нар наатга өсгөө гэдэг дахиад өөрөө амьдрал үүсгээ дахиад дараагийн хүүхдэд төрүүлээ явж байгаа. Ийм эцэгчүүд байна шин. Хүүхдийг нь гэр бүлийн хүүхэд залуучдын газрын дарганы өрөөнд оруулж ирээд гудамд хаяагуд баярлаараа гэд оруулж ирж хаяад явж байгаа ийм эцэгчүүд байна шин. Энэ эцэгх мөн үү? Ийм эцэгчүүд бид яах юм? Хүүхдээ хайсан бол яах вэ гэдэг тийм хариуцлага надад чинь байгаад энэ эцэгхийн эрхийг хасна гэж тэднэрт хасуулчвал бүр баг амар болчиход байгаа хэвгүй юу? Ааха. Энд асуултсан энэ дахиад гэр бүл үүсгэж явж шít. Дахиад хүүхд төрүүлээ явж шít. Тийм. Хаад ч дараа. Наацх нь энэ чинь эрүүгийн хариуцлага тооцох хэрэгтэй гэж л хараад байх юм уу? Тийм. Яагаад гэвэл энэ хүүхдийн өмнө эцэг их өөрөө хүлээх хэрэгтэй шít. Тийм. Тэгэхэд уу заа заа гэд баг одоо нөгөө хуйлын амарчилж өгч шít. За, эцэг чинь дараад байгаа юм шиг эрхийг хаслаа тань. Гэт те. Хасуулан гута дараагийн эцэг болоод яваад байгаа байхгүй юу? Өөр газар амьдрал үүсгээд, өөр газар хүүхд төрүүлээд, өөр газар гэр бүл үүсгээд тэнд 3 4 хүүхдээ асрамжийн газар авч хаяад явж шít. Яд чил 20 ч хашрамаар байгаа байхгүй юу? Тийм биз дээ. Тийм, мэдээж энэ дээр олон хуулийн тодорхой зохицуултуудыг хийх ёстой. Зөвхөн эцэг их байх эрхийг хасаад шийдэгдэхгүй байх шүү дээ энэ асуудал тий. Хаягдж байгаа төрсэн эцэг ихтэй голөгдөд хаягдж байгаа хүмүүс ер нь жилдээ ихэр орчин байна. Эдрийг ер нь хүлээж авах тэр асрамжийн байр одоо төвүүд ер нь хангалттай байна уу? Улсын гэсэн ганц хоёрхан л одоо статустаа тэр байгууллагууд нь ингээд нөгөө оронтоон дүүрчдэг гэдэг хүмүүс авдаггүй. Тэр нөгөө цагдаа нь одоо баг цагдаагийнхаа байран дээр ингээд хит хонолох жишээтэй нэг ийм байдал анзаарагдаад байдаг байхгүй. Тэгээ ер нь хувийн асрамжийн газрууд ч бий л дээ хөөх. Энэ төрлийн бас байгууллагууд ч бас нэг нөгөө үлхэхэд төрөөс олигтоо дэмжлэхгүй мөртлөө маш их ачааг нуруун дээр үүрч явдаг шүү дээ. Харин тэдрэг уулын бодлогоор дэмжмээр байгаа юм. Төр харин тийш. Бодлогоор дэмждэг баймаар гаан. Ядаж тэр хийж байгаа ажлыг нь санхүүжилтийг тэрийг ажилуулж байгаа хүмүүсийн цалин төрөөс дэмждэг баймаар шүү дээ. Ягаад те чи энийг хийх ёстой гэдэг тэгээ энийг хийхин тулд хүн ажил нэхэр тэр хүний чинь цалин бид нар өгч чадахгүй гэдэг багхгүй юу? Одоо усын хэмжээд нэг 30 гаруй та асрамжийн төвүүд байдаг гэсэн тэрний ердөө 2-3 нь усын статустай тийм ба бусд нь ингээд нэг олон улсын чи гэмүү эсвэл хуу хөний хандвар болсон л юм одоо нэг асрамжийн төвүүд байх. Тэгэхээр одоо мал нь төрийн хамгаалтанд байдаг юм бол хүүхэд нь ч гэсэн төрийн хамгаалтанд байх хэрэгтэй шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр хүүхдийг яасан тэр хүүхэд баг нас барсан ч тэр төрд ямар ч одоо бүртгэлгүй юм байдалтай л байна шүү дээ тийм. Монгол Улсын үндсэн хууль дээр угаасаа төрийн хүүхдийн өмнө төр үүрэг хүлээнэ гэдээ байгаа шүү дээ тийм. Тэгээ бид нар малаа амар сайн хамгаалдаг тий хүүхдээ хамгаалж чаддаг. Тоолдог жил болгон тоолдог хүүхдээ баг тоолж байна уу? Баг тий. Тий үнэхээр үнэн шүү. Тий. Үнэхээр үнэн амар харамсалтай. Тэгээд бүгдээрээ гоё баярлахаар ярддаг. Тий бүгдээрээ тороол нэг асуудал яриад л байдаг. Яриад л байдаг. Яриад л байдаг. Шийдэл хийх нь том баг. Үнэхээр бид нар энэ боловсруулалтын системээр дамжуулсан гэр бүлийн сургамж мужил олгодог сургалтын хөтөлбөрийг албан боловсруулалаар олгодог болмаар гай. Аа. Нас насных нь онцлог таарсан. 7 5 6 настай хүүхдэд юу их юм шүдэн угаахын заамаар шүү дээ. 10 11 12 настай ороод ирэхэд бэлгийн боловсрал орж эхлэмээр байна. Нөхөрч хүн асуудал ярмаар байна, тэ? 14 15 хүрээд ирэхэд тэр гендерийн асуудлыг нэрдэг болый. Хүний эрхийг нь яри. Ингээд төгсөх ангир руу ороод ирэхэд гэр бүлийн асуудал яри, тэ? Эцэг хүн гэж хин, эхнэр хүн гэж хин, хүүхдтэй болов яах юм? Салвуул яах юм? Тэ? Гэр бүлээ яаж төлөвлөх ёстой гэдэг боловсралыг нь бид нар олгоогүй гэж загнаад байгаа шүү. Магадгүй миний зүгээр яриа хатууч байж магадгүй, хүмүүст таалагдахгүй байж магадгүй. Бид нар асрамжийн газрыг мэдээж хүүхд өнөөдөр тэр хүүхдийг хамгаалах тэ байр орчин хэрэгтэй байна уу гэвэл байна. Гэхдээ энийг нэмээд бид нар юу ч шийдэхгүй. Бид нар тэр асрамжинд ирдэг хүүхдийн тоог яаж цөөлөх үү гэдэг бодлого хиймээр байгаа байхгүй юу? Тэр гэрээсээ дайчихгүй байх, тэр гэртээ хүчрээлд өртөхгүй байх, тэр гэртээ хүчндүүлэхгүй байх. Тэр бодлогыг бид хиймээр байна шүү дээ. Тэгэхгүй бид нар хамгааллын байр барайд юу шийдэж байгаа юм бэ? Өнөөдөр жишээ нь гэр бүлийн хүүхд залуучдын газар гэдэг агентлагт болсон. Сайн. Энэ агентлагт мэдгүй хэвлэлээр ярьж байгаа төсөв юм ярахаар 11 тэрбумын асуудал яригддаг. Тэ? Уул нь хангалттай мөнгө туссан юм байна, тийм үү? Гэтэл энэ мөнгө нь тэрний хідэн хамгаалах байр гэдэг юм руу явдаг. За. Тэгээ би хэлжээс гэр бүлийн хүүхд залуучдын өмнөх дарга дээр нь ороод манайх төсөл барьж ороод дэмжигдээгүй тухайд. Тэгэхээр би юу гэж хэлжсэн мэхээр өнөөдөр та нар хамгаалах байрлуу мөнгө шийдлээгээд тэр хүүхдийг хамгаалах хэрэгцээ байна уу гэвэл байна аа. Гэхдээ наад хүүхд чи 90 хоногийн дараа ахаад хүчрхээлийн орчинд очно шүү дээ. Яагаад тэр орчны өөрчлөх асуудал хийхгүй мөртлөө тэ зүгээр тэнд аргацаасан бодлого хийж байгаа юм бэ танах. Энэ асуудал руугаа эргэж хараач яа гэд. Гэр бүлийн хүүхд залуучдын газар нь 7 жилийн дотор 7 дарга солисон шүү дээ. Тэгсэн. Тэ. Ингээд солидог. Тэгэд хүүхэд хамгаалын асуудал гэхээр ингээд нэг юм хамгаалах байрал бид нар яриад байгаа байхгүй юу?
Гэхдээ тэр хамгаалах байр руу явахгүй байх тэр орчны асуудлыг бид нар ярьмаар шүү дээ. А гэхдээ зүгээр яг сүүлүүд ер нь эмгтээчүүдтэй холбоо энэ хүүхэд эмгтээчүүдийн эрхийн асуудал дээр ер нь бас хангалттай дуугарч чадахгүй байна гэдэг юм асуудал ярьж байна. Ялангуяа энэ өөрөх толгойсон эмгтээчүүдийг одоо ажлын байраар хангах чиглэл танаа холбоо ер нь юм хийж гинүү би ясны жоохон шүүмжлэлтэй ханамар байна. Тийм би 2020 оны 2 сард байна уу 3 сард байна уу би яг цаг хугацаагаа сайн санахгүй байна. Нэг 20 зэр нэг арай жоохон гайг уулсан юм а. Тэр үед өргөтлөөлсөн эмгтээчүүд дуулзах зохион байгуулжсэн манайх. Нийгмийн сүлжээн дээр бол дэлгэцийн цаанаас бүгд тэ амар гоё юм ярьдэн штт. Бүгд тэмцэгч болдог. Бүгд шахдаг, шаарддаг. Яг амьдрал дээр ингээд хилцүүл хийх хүн ирдэггүй. Тэ. Ер нь бол нэг юмыг бид нар харах хэрэгтэй. Хамгийн чанга хашгирч байгаа хүн хамгийн сайн ажил хийж байгаа хүн биш штт. Тэ. Чимээгөө хөдөлмөрлөөд өчнөө сайхан ажлууд хийгээ явж байгаа. Мянган мянган хүмүүс Монголд байна. Ер нь бол яг одоо миний энэ сая ярьсан асуудал бол Монголын эмгтээчтэй холбооны зөвхөн төвдөр хийгдэж байгаа жижигхэн хүрээнд л ажлуудаа ярьлаа л да. Бид нар сум аймагт маш их ажлууд хийж байгаа. Тэдгээр Монголын эмгтээчтэй холбооны 21 аймаг, 9 дүүрэг, 330 сумын салбар зөвлөл байдаг. Гэхдээ эдгээр нэгч төрөгний цалин авдаггүй. Сайн дурын. Сайн дурын. Тийм шүү дээ. Сайн дурын. Ядаж тэр чинь орон нутгийнх нь засаг даргын тамгын газраас нь дэмждэг юм уу? За тэр дэмжлэг гэвэл тодорхой хэмжээнд одоо юу гэдгийг яг л нөгөө төслүүдийн ч гэдэг юм уу те. За яг энэ ажлыг хийхэд ингээд 3 сая төгрөг, 5 сая төгрөг ч юм уу мэдхгүй байх. Ингээд өгөөд одоо төслүүд дээр хамтарч оролцдог. Олон нийтийн ажлууд дээр бусдаар офисын одоо түрээс те цахилгааны төлбөр, усны төлбөр гээд гарна зү те. Тэгээ тийм мөнгө манайх авдаг гоо. Тэгэхээр эрхээ хасуулсан эмгтээчүүдийн асуудлыг бас төдийлөн хайхрахгүй хайчаад байгаа юм болоо гэж хардаг. Тэгэхээр эмгтээчүүдийн албаа энэ дэр ер нь юу хийх юм бэ? Ер нь бол одоо яг өнөөдрийн байдлаар 409-р 20 ханг гэдэг эмгтээчтэй 20 ханг гэдэг нэг 200-аад эмгтээ одоо эрхээ асуулаад ял эдлээд байж байгаа. Яг энэ 3 жил 6 сарын хугацаанд би эмгтээчтэй 20 ханг дээр 5 удаа очиж ажилласан байдаг. За өөрөө. Өнөөдөр бас одоо очино. Үзээ. Тий. Гэхдээ өнөөдөр бол албаа агчтай нуулзах асуудлууд байгаа. Ер нь бол мэдээж одоо гин буруутан тогтоогдоод тий ял эдлээд сууж байгаа асуудал байдаг. Гэр бүлийн хүч хилээс болоод одоо нөхрийн амнаас эвүүтгэсэн юм эмэгтэйчүүд би 10 гаруй эмэгтэй байдаг. 13 4 байгаа хаа. Аргагүй хамгаалт. Аргагүй хамгаалт байдаг мөртлөө тэр нь аа хамгаалт гэдэггүй тий 22 жил ял авцсан гэдэг. Анх очиод эмгтээчтэй орохдоо уулзал хийж яхад нэг эмгтээ босч ирээд ярьж ирсэн. Би 16 хан настай амьдралыг хамгийн гоё өнгөөр харж тий хамгийн гоёор төсөөлж хамгийн гоё хүнд дурлаа гэж тий би амьдралаа өгсөн. 26 жил би архины амьдрал дунд амьдрал одоо би шангаа хүртээ тэнцэгсэж байна гэдээ уйлаа ярьж ирсэн. Хоёр өдөр дараалал архи уугч гэдэг юм уу альсуул нэг архи уугаад нэг өдөр агсан тайхууд ямар эмоцоор хүлээж авч ямар таагүй байдал үүсгдэг вүлээ. Тэгэхэд 26 жил шүү дээ хүний амьдралын хамаг залуу нас нь те тэр дунд юу үсэйг үзэх үү те гэд ийм зүйлүүд байдаг. Нэг бүрчлэн хүн болгонд бид нар туслаад байж чаддаггүй тийм боломж ч бас байдаггүй. Тийм гинт хэрэгүүд хаана болж байгаагч бид нар бас зарим нь мэддэггүй. Үнэхээр 461-р 20 ханг гэж боёо нэг өрлсөн сэргийлэх одоо манаахны ярьж заншнаар ганц судаг гэж яддаг те өнгөрсөн 11 сард би булгамаа өмгөөлөгчүүд тэ ганц судаг дээр очиж уулзал хийжсэн. Нийтдээ бас жилдээ нэг 100 гаруй эмгтээчүүд одоо тэр нөгөө өрлсөн сэргийлэх харах төвд байдгийн билээ л те. Тэгээд тэн дээр жишээ нэг 10 жилдээ за дунджаар нэг 10% л гэж ярьжсэн л да нэг 10 гаруй эмгтээчүүд жирэмсний хяналтанд орох ийм асуудлууд яригддээ юм аа. Манад эмгтээчүүдийн эхо байдаггүй юм аа. Гэж асуул ярьжсэн. Тэгээд дараа нь миний санахын 1 сарын 9-нд байна уу да би Нямбатар сайд дээр би яг өөрөө орж уулзчихсан. Яг энэ хүслийг би эрүүл мэндийн сайдад бас тавьжсэн. Их бол сайдад. Тэгэд яхоны аппарат авч үгий гэсэн хариу сонсч чадвуу? Бид нар зохион юу ана холбогдох хүмүүст нь одоо хүргэж энэ асуудлыг шийднэ гэж хэлсэн. Тэгэхээр хоригдж байгаа эмгтээчүүдийн ард хүүхдүүд байдаг. Тэгэхээр тэр хүүхдүүдийн одоо ингээл ус асрамжтай авд юм уу, ах дүү нар нь авд юм уу? А зарим тохиолдолд бол одоо жишээлбэл шоронд төрсэн хүүхдүүд бол ээждэг хамт хоригдж байгаа юм тохиолдол зөнтэй байна л. Тэгэхээр энэ дэр ер нь хоригдж байгаа ээжүүдийн хүүхдийн эрхийн асуудлыг бас яах вэ? Тийм, ер нь энэ их төвхтэй асуудал байдаг. Яг үнэн дээ. Нэг нэг үг хэлэхэд
хоригдож байгаа ээжүүдийн одоо бол манай хуулиар нэг ээжтэй нь 2 жил хамт байх юм хуультай шүү дээ. Аа. За энэ дээр ингэвэл гэмт хэрэг хийсэн одоо хүний ард хүүхэд нь давхар ял эдэлж байна гэдэг асуудал яригддаг. Аа. Гэхдээ тэр хүүхдийг тэгвэл ээжээс нь хол байлгая гэдээ бид насрамжийн газар аваачаад байлгах нь ахад хүүхдийн эрхийн асуудал яригдана. Аа. Нэг нэг үгэлхэд энэ хороо дээр хүүхдийг ээжээс нь илүү хин харьлахгүй шүү дээ. Аа. Хин ч харьлахгүй шүү дээ. Ээжийн сүг юугаар ч харьлахгүй шүү дээ. Тэгэхээр нарын төрсөн ч гэсэн нарсанд одоо өсөхөөс арахгүй ийм нөхцөл байдалд орсон хүүхдүүд бас байдгүй. Бага шүү дээ. Харин ээждэг. Одоо хүүхэд одоо тэгэдхэн сартаа хүүхдүүд жишээлбэл ээж. Одоо өнөөдөр харих таар байгаа шүү дээ. 10-р хүүхэд би. Илүү тэр хүүхдүүдийн харин тэр одоо ээждэг одоо тэр насанд байсан ч гэсэн наранд байгаа мэд орчин нөхцөлийг бид нар бүрдүүлж өгмөр байгаа байхгүй юу? Тоглох өрөө, тэ унтах ор, орчин нөхцөл идэх хоол тэрийг бид нар бүрдүүлж өгмөр байгаа. Тэгээ хүүхэд эмэгтэйчдийг байцаад хийдэг өрөөг нь манайх хөрөнгө гаргаж төгчүүлж өгсөн. Сая 5 сар 9-нд хүлээлгэж өгөөд тэр төгчлөлтийг хийгээд дууссан. Бид бол хөрөнгө нь гаргаж өгөөд юу мөрдөн байцаа хаалб өөрөө төгчлөлт хийсэн. Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол нэг сайн дурын төрийн бас байгуулга гэхээр би бол тэр тун чамлалтай санагдаж байна. Яагаад тэр хүүхэд эмэгтэйчүүдийн асуудлыг тусгаалаад ингээ анхаарчих тийм үү? Одоо тийм тодорхой хэмжээгээр төсөө санхүүгийн дэмжлэг үзүүлчихгүй ингээд хүсэр хайцсан бай гэдэг асуудал байна л да. Энэ чинь одоо уул нь ямар ч төрд байх ёстой асуудал шүү дээ. Тэгэхээр энэ холбоог ер нь ивэлдэ авах ёстой биш үү? Энэ асуудлаар та бүхэн ер нь хамтж ийсэн юм уу? Уу одоо тэгээ мэдэхгүй шүү дээ. Бид нар саналуд тавьж ийсэн. Аа санхүүжилт дэмжлэг үзүүлээч гэж хүсэлт гаргаж ийсэн. Аа гэхдээ ингээд би нэг юм гайхаад байдсан шүү дээ. Одоо ингээд нийгэм даяараа ингээд нэг жоохон мөнгө авахар загнаад байдаг те. Юу ийсэн ингээд нэг нэг үйлхэд Монголын эмэгтэйчтэй холбоо бид нар олон улсын 2-3 төсөл хэрэгжүүлсэн байдаг. Нэг нь Европын холбооны дэмжлэгтэйгээр хүний эрхийн үндэсний комиссар хамтраад туслах малчтын гих чадваржуулах, дэмжлэгээр дамжиж чадваржуулах гэдэг ийм төсөл байдаг. Дөрвөн аймгийн 12 сум дээр хэрэгжиж байгаа. Өнөөдөр бид нар малчтын асуудал яригдахаар Монгол улсын нийт хүн амын 10 орчим хувь нь малчин байна. 300 гаруй мянган малчин байна. Тэрний нэг 40 орчим хувь нь эмэгтэй буюу малчтын хувьд гендерийн асуудал тулгамдаад эхэлжээ гэдэг асуудал яригдаж байгаа. Тэ хөдөлмөрийн хууль дээр таны Тэ хөдөлмөрийн хүлсийг ингээд тавиад өгсөн шүү. Та туслах малчин, та боол биш ээ, тэ? Та бол энэ хүний ажилтан юм шүү. Та бол ажил олгогч юм шүү. Ажил олгогч учраас энэ хүний цалин 70% та бэлэн мөнгө өрөгнө. Та бас цалингаа 70% бэлэн мөнгөөр авах эрхтэй гэдгийг ойлгуул өгчөд болчихж байгаа байхгүй юу? Энэтэй адилхан хүүхдийнхээ тэтгэмжийг эндээс авна. Авч чадахгүй бол ийм ийм хилээ хориг, ийм хуулийн залтууд байна. Альсуул одоо гэр бүл салуул ийм асуудал байна. Тэ? Ийм процесс явдсан байна. Гэт бүх хуйла бид нар маш ойлгомжтойгоор иргэдтэй суртчилж хүргэмээр байгаа. Энийг л мэдлэг мэдээлэл гэж байгаа. Бусдаар бүгдийг нь мэдлэгтэй олгоох гэд их сургуулийн диплом өгөх гэж ирж байгаа юм яриас биш. Бид нар асуудалтай тэмцмээр байвал те яг эхлээд өнөөдрөөс эхлээд өөрийнхөө хүүхдийг сайн хүн болгож хүмүүжүүлэх дээр ингээд анхаарчих юм бол таны хүчрхээлтэй хийж байгаа тэмцэл юм. Тэгэхгүй ингээд бүх зүйлийг төрийн үүрэг, бүх зүйлийг хинэгний үүрэг гэж хардаг биш те. Энэ миний үүрэг, миний хийх ёстой зүйл гэж харах. Энэ хандлагаас л эхэлж бид нар өнөөдрийн нийгмийг өөрчлөх тухай асуудал яригдана. Мэдээж яг хуу төрийн бас байгууллагын хувьд бид нар лобби хийхдгийг хийх гэж үзэн, хийж чадах хэсгээ бол мэдэхгүй байна те. Хийх гэж үзэн. Аа саналаа бол гаргана, асуудлаа тавина, хил зүйлгээ хийн, соён гэрэл ажиллаа хийн. Аа гэхдээ өнөөдөр Монгол улсад те бид иргэн нь байгаа бол өнөөдөр бид өөрөө өөрөөсөө л бүх зүйлийг эхлэх. Энэ л одоо нийгмийг дараагийн нийгэмдээ сайн хүн болгож хүмүүжүүлэх, дараагийн нийгмийн хайцтыг сайхан нийгэмд амьдрах энэ л ажил дээр бид нар нийгмийн сүлжээнд хашхраа суух биш, те өөрийнхөө үлдлэрэл үзүүл. Ер нь ол үлдлээ өвлөгддөг гэж маш аюултай зүйл байна. Юу тарин түүнийг хүртнэ гэж монголчууд хэлдэг. За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр Монголын эмэгтэйчүүд хүүхдийн эрхийг хамгаалах тэдний асуудлыг шийдвэрлэхэд эмэгтэйчүүдийн холбоо одоо төр болон олон нийтийн хооронд нь гүр болж ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр ялангуяа одоо энэ хаврын чуулганаар гэр бүлийн тухай хуулийг шинжлэх асуудлаар бас тодорхой санал өгсөн байгаа юм. Тэгэхээр энэ саналаа дэмжүүлж одоо болж өгвөл одоо энэ 20-р жил шинжлэгдэж чадахгүй байгаа хуулийг шинжлэх тал дээр танаа одоо холбоо лобби хийж одоо тэмцэж ажиллаарай гэж хүсэе. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ таныг бас эфирта урьж оролцуулсан танаа хамт олон маш их баярлалаа. Мэдээж ярих олон сэдв байна. Энэ нийгмийн сэдв учраас
одоо далаа шиг их том сэдвэл те энэ ч өөрөө тэр утгаараа яг хуу хийсэн ажлынхаа зах цухаас бас жоохон ярьлаа те тэгээд боломж олгосон баярлаа. За баярлаа. За манай энэ удагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Оюун Гэрэл оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдэд баярлалаа.